За, би бол бурууга хүлээе. Яана вэ? Кино үжинэ гэсэн ус одоо нэ хөөрхий. Ийм ариун. Би хариулахгүй биш ээ. Харин би танаас ингэ сонсоод удаа гарахгүй байна. Ори маа юу бол яасан юм бэ нөө шинэ бансаа хорч болохгүй хүн чинь дүндүү ариун нөмж юм. Тэгээд удаа би өөр хор өгье. Тэр хорын нөмөө давсарч үчих нэ өнөө орой тас бүр болоо үчих болно муухай боллаа. Тас бити уурлаа намайг хариу өгөхгүй байна гэж бодоо. Би мөжжэнээс баахан юм ярьж шүү. Би үсэг бичээд гарахгүй лаа. Ийм ярив. Яана вэ? Тэгээ миний өн хорын номоо 156 97 94 14 18 гэсэн хорын номс би нэг нэгээр нь фааж өгье. Болно уу? Өн хорын номоо таваа. Чигчгээ өргөд нь учир нь яах юм бэ нөө? Үжихий үж хамаагүй. Үж 10 хоног дотор бүр үжид юм. Гөвч дээ. Үчгээ бити вэла тэ. Яа энэ хоёр өдөр амар бүгдээр вэлж гинэ яаж гинэ гэдэг. Өчтөрс бүсгүйчүүл хөрхий вэлж гинэ яаж гинэ над ирээ би өсөн өдөр амар мааварсан. Өнөөдөр бол одоо өрчүүл нас байлаад гэж байна. Аймаараа үжимчний оны иэл нэг хэлдэг нэг ахан. Аяа хүн чинь кино үж бас иэлдэг юм байна та. Яа гачин муухай иэлсэн хөөрхөө. Үжихээ үж бити иэлаа. Иэлсаар би нэг үл гэж гişгэн чи одоо хүн болгоны вэлуулаад. Манай ямар тухай киног нь одоо танаас өчтөрийн фасан зөөвийн дорой гэж би одоо нэрийн ярихгүй л. Одоо өөрийн өнгөрүүлсэн үнэн боттой амьдрал мөнч манай Монгол бүсгүйчүүлийн бараг ариун өнгөрөөлт юм уу? Ариун одоо өөрийн өнгөрүүлсэн танаг амьдралыг өргөжүүлчих үү? Яачих вэ? Одоо мэдгүй. Чи одоо ингээ вэйл мэлэнгүүт маа барчихлаа. Би л тагаа вэйл. Өргөө нэг дүүндрийн бичсэн. 哪吒还没看呢，既然看了这个微电影，很有创意呢。蒙古族抖音、快手网红内、网红圈内第一个拿自己的过往讲述和演变成电影，被花姐没收进，而且看到好多熟悉面孔、熟悉场景，主演跟票价一样，永远要8.88，后生吧，баярлалаа дүүд. Амар ландун исэн. Тэгээ та нар жирхтэй байгаарэ, буяндаа итгэлтэй байгаарэ. Манай Монгол бүсгүйд нар чинь эрдэн буянд ууг түүхөөсөө аваад амар жирхтэй байдаг шүү дээ, тийм ээ. Яхстай өнө гатуу жирх санаатай байдаг шүү та. Бүгдөрөн чармаагаарэ. Гой сайхан байгаарэ, баяр хөөртэй байгаарэ. Одоо бити байлаа. Жиргэм нь одоо яа яаж 10 удаа үж 10 удаа байж юм. Тас тэр дэн дотор нь орсорхон хөд хөд удаа үж юм хүртэл гарч байгаа шүү. Тэр хүн одоо яагаад 10 удаа үж юм яасан бол та. Гэх мара. Танаас хөд удаа үтсэн. Хөрхий. Бослоо.